2018 оны 6 дугаар сарын 24-нд улсын хэмжээнд зарим аймаг сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын Нөхөн болон Дахин сонгууль зохион байгуулагдлаа. Өөрөөр хэлбэл 11 аймаг 29 сумын 43 хэсэгт санал авах байр байгуулагдан санал хураалт явагдсан юм. Ховд аймгийн тухайд 5 суманд Нөхөн сонгууль, 1 суманд Дахин сонгууль явагдаж дүнгээ гаргасан байна. Ховд аймгийн 2018 оны орон нутгийн хурлын Нөхөн болон Дахин сонгуулийн санал хураалтын дүнгийн талаар Ховд аймгийн сонгуулийн хорооны дарга Батбаяраас тодрууллаа. За энэ Ховд аймгийн сонгууль бол 6 дугаар сарын 24-нд явагдсан 5 сумын Нөхөн сонгууль, 1 сумын Дахин сонгууль явагдсан. Энэ нийтдээ бол 2959 сонгогч санал өгөхөөс 1615 сонгогч буюу 55% сонгуульд идэвхтэй оролцож саналаа өглөө. За энэ тэгээд сумдын сонгуулийн үйл ажиллагаанаас харахад бол Үйнт сум бол Дахин сонгууль явагдсан. За Манхан, Дарив, Мянгад, Эрдэнэт, Чандан гэсэн сумууд бол Нөхөн сонгууль явагдсан. За энэ сонгуулийн явцад биднээс бас анхаарах ёстой зүйл нь юу байсан бэ гэхээр манай Ховд аймгийн Чандан сумын сонгуулийн хорон дээр Монгол Ардын сүлжээ багтаар нэр дэвсэн, Монгол Ардын намаас нэр дэвсэн сонгогч маань өөрөөр бил сонгогч маань тухайн 180 хоногоос доошгүй хугацаанд орон нутагт оршин сууж амьдарсан байх ёстой гэсэн хуулийн заалтыг бол хангаагүйгээс болж хасагдсан. Ингээд нийтдээ 16 нэр дэвшигчээс 1 нэр дэвшигч хасагч 15 нэр дэвшигч орон нутгийн сонгуульд бол оролцлоо. Тэгээ энэс зүгээр сонгуулийн хэрэгцээ биднээс хараад үзэхэд бол нийтдээ бол бас нутаг дээшээ нүүж байгаа гэдэг утгаараа бас сонгогчийн эрсдэлтэй хөрөлцөхгүй байх тухай асуудал бас нэлээд хүндхэн байлаа. Ер нь бид цаашдаа бол сонгуулийн үйл ажиллагааг явуулахдаа уялдсан байрчин тухай асуудлыг бас нэлээд биднээс тооцох ёстой юм уу гэдгийг бас эндээс биднээс харагдаж байгаа. Тэгээд ингээд сонгуулийн үйл ажиллагаанд бас амжилттай оролцсон манай орон нутгийн болоод аймаг орон нутгийн төрийн байгууллагын ажилтнуудаа сонгуулийг цаг хугацаанд бас амжилттай зохион байгуулж явууллаа. Цаашдаа бидний анхаарах ёстой сайн зүйл дээрээс нэмжиглэхэд ер нь биднээс орон нутгийн төсөөр хийгдэж байгаа үйл ажиллагаанд орон нутгийн төлөөлөл сонгох төлөөллийн асуудалд бол манай төр захиргааны байгууллага тэр дотроо иргэд маань өөрсдөө илүү идэвхтэй оролцох зорилго бол зайлшгүй байна шүү. Бид иргэдээрээ дамжуулт төрийнхөө эрхийг барьж байгаа гэдэг үлийг ойлгож энд өөрсдийнхөө оролцоог бий болгох ёстой асуудал төр манай иргэд бас анхаарах цаг бас болсон юм байна уу гэдэг бол энэ өдрийн сонгуулийн үйл ажиллагаанаас харагдаж байна. Ховд аймгийн Манхан сумын төвөрг гол баг, Дарив сумын булаг баг, Мянгад сумын баян хошуу баг, Үйн сумын цагаан төнгө баг, Эрдэнэт сумын баян гол баг, Чанман сумын жаргалант сүлжээ багт явагдсан сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуульд 15 хүн нэр дэвшсэн бөгөөд нийт 2959 сонгогч санал өгөхөөс 1615 буюу нийт сонгогчдын 55% санал өгч сонгуульд оролцсон байна. Үүнээс Чанман сумын сүлжээ багт сонгуулийн эрс 50% хүрээгүй учраас хуулийн дагуу нэмэлт санал хураалт явуулах юм а. За Манхан сумын 1255 дугаар хэсэгтэр ухаандаа нийтдээ 835 сонгогчоос 427 сонгогч буюу 51.5% ухаандаа саналаа өгсөн. За энэ Монгол Ардын намаас нэр дэвсэн ангиржийн лавг 246 хүний санал өгч 57.6%-аар за ардсан намаас нэр дэвсэн долгорын мөнгө чорол 178 хүний санал буюу 41.6% санал авсан. Ингээд Манхан сумдаар ардын намаас нэр дэвсэн ангиржийн лавг бол гарч байна. За Дарив суман дээр бол Дарив сумын 1232 дугаар хэсгийн булаг баг дээр 2 нэр дэвшиж 4 нэр дэвшиж байсан. За ингээд энэ 2 хэсгийн нэгдүгээрт нь цогтгэрлийн тарва Монгол Ардын намаас нэр дэвсэн энэ 145 хүний санал буюу 63.4% санал авч гарсан. За мөн тарвын инг төвшин 135 хүний санал буюу 50.69% саналж мөн Монгол Ардын намаас нэр дэвшсэн байгаа. За Шанлан тэгшин ардсан намаас 91 хүний санал 41.7%, Пэрнлэн Гамболд 83 хүний санал буюу 36.8% санал ардсан намаас авсан. Ингээд энэ 2 хэсэг дээр цогтгөрлийн тарва, тарвын инг төвшинээр Монгол Ардын намаас нэр дэвшиж яалт байгуулсан байна. За Мянгад сумдын 1269 дахь хэсэг буюу баян оршуу баг дээр 520 хүний нисийн салт бичгснээс 263 буюу 51.47% ухаандаа сонгуульд оролцсон. За энэ дээр Батагийн оюун мөнх 129 хүний санал буюу 51.6% санал авсан. Энэ Монгол Ардын намаас нэр дэвсэн. За Дүгэрсрэнгийн Батням 121 хүний санал буюу 48.4% ардсан намаас нэр дэвсэн байгаа. Ингээд Батагийн оюун мөнх 51.6%-аар буюу
Монгол Ардын намаас нэр дэвсэн аюун мөнгө маань дээр бол бас өнөдгөө ялт байгуулсан байна. За үеийн цумандар бол дахин сонгууль явагдсан. Энэ 1290-р хэсэг буюу цагаан дөнгөө байгаа. За энэ дээр нийтдээ 398 сонгогчоос 298 сонгогч буюу саналогч нийтдээ 75% саналаа өгсөн байгаа. Энэ дээр Мишгийн бат дэлгэр 173 буюу 58% санал, Очроогийн мягмар 124 буюу 42% санал авсан. Энэ дээр Монгол Ардын намаас нэр дэвсэн Мишгийн бат дэлгэр ялт байгуулсан байгаа. За 5 дахь сум буюу Эрдэнэ сум дээр 1291-р хэсэг буюу Баян гол баг дээр 282 сонгогч хондоо нэрчийн цагт бичснээс 144 сонгогчтой санал өгч 51.6% нь бол саналаа өгсөн. За энэ дээр Нямсрангийн буян нэмэх 77 хүний санал авч 53.5%, Банзарагчийн Жамбал сүрэн 65 хүний санал авч 45.1% санал авсан. Ингээд Монгол Ардын намаас нэр дэвсэн Нямсрангийн буян нэмэх 53.5%-аар ухаандаа ингэж бас ялт байгуулсан байна. За Чанман сум дээр 1290 буюу Жаргалант дээр 311 сонгогч санал өгсдөгөөс 197 сонгогч санал өгч 63.3% санал авсан. Энэтэс Живэгийн Онлбаатар Монгол Ардын намаас нэр дэвшид 123 гунаас 62.4% санал. За Нүржидийн Эрдэнэ чимэг 74 хүний санал авч 37.5%. Ингээд Монгол Ардын намаас нэр дэвсэн Живэгийн Онлбаатар 62.4%-аар хондоо ялт байгуулсан байна. За 1288 дугаар хэсэг буюу Сүлжээ багаас нэр дэвсэн 317 сонгогчоос 56 хүний санал авч 17.6% санал авсан. Ташоогийн гант өмнө өөрөвдөл сонгогчийн эрц хөрөөгүй учраас Сүлжээ багийн сонгуулийн үйл ажиллагаа бол хүчингү тооцогдож хуулийн дагуу эрх бям гарагт Нөхөн буюу нэмэлт санал хураалт явагдах юм шаардлагатай болоод байгаа. Чанман сумын Сүлжээ багийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын нэмэлт сонгуулийг хуулийн дагуу энэ оны 6 дугаар сарын 30-ны өдөр зохион байгуулах юм а. Ховд аймгийн 2018 оны орон нутгийн хурлын Нөхөн болон Дахин сонгуульд 7 санал авах баримт нийтдээ 108 төрийн албан хаагч ажилласан байна.